Сайн багш хөгжлийн үндэс суурь юм. Аливаа улс орны хөгжил дэвшлэн нийгмийн баялагийг дэвшилтэт техник, технологи, инновац суурилан бүтээж ашиглаж байгаагаас хамаардаг. Хөгжлийг бүтээж хөдөлж явах чадвартай баялаг бүтээгч Монгол хүнийг хөгжүүлэх нь Монгол улсын хөгжлийн үндсэн гарц үйлээ. Тэр тусмаа мэрэгжлийн боловсрол сургалтын багш нь Монгол улсын хөгжлийн төлхөр болох ирээдүйн мэрэгжилтэй ажилтныг бэлтгэх том хариуцлагыг хүлээдэг. Тиймээс багшийг байнга сургаж, мэдлэг ур чадварыг тогтмол хөгжүүлэх нь нэн чухал билээ. Багшийн мэрэгжил дээшлүүлэх, тасралтгүй хөгжих үйл ажиллагааг боловсролын хөгжлийн бодлого болон хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгсэнд тулгуурлан орчин үеийн мэдээлэл харилцааны технологид суурилж, чанартай, хүртээмжтэй зохион байгуулах нь нэн чухал юм. Монгол улсын хэмжээнд төрийн болон төрийн бус өмчийн 84 мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв Политехник коллежид 4624 багш ажиллагчид байгаагийн 2469 багш ажиллаж 38.5 мянган суралцагч 16 салбарын 200 гаруй мэрэгчлэр суралцаж төгсөгчдийн 72.3% нь ажил хөдөлмөр эрхэлж байна. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам 2018-аас 2019 оны хичээлийн жилийг багшийн хөгжлийг дэмжих жил болгож мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын багш хүний нөөцийн хөгжилд анхаарал хандуулан ажиллана. Тус хөтөлбөрүүдийн дэмжлэгээр нийт давхардсан тоогоор 2600 гаруй багш ажилтан ажил олгогчдын төлөөллийн мэрэгжлийг дээшлүүлж чадварыг бэхжүүлсэн. Түншлэлд суурилсан техникийн болон мэрэгжлийн боловсрол сургалт төслийн хүрээнд мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын багшлах боловсон хүчний мэрэгшил мэдлэг ур чадварыг дээшлүүлэхэд анхаарч ажиллана. Мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагын багш нарын чадамж улам бүр бэхжиж, практикт суурилсан суралцагч төвтэй сургалтыг чанарын өндөр түвшинд явуулах ур чадвартай болно. Энэхүү ажлын хүрээнд эхний ээлжинд багш нарын ур чадварын бодит байдлыг тогтоох зорилготой багшийн ур чадварын үнэлгээг хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, мэргэжлийн боловсрол сургалтын үнэлгээний төв болон хувийн хөгжлийн мэргэжилтэн экспертүүдтэй хамтран хийж эхэлсэн. Үүнд Германы гар үйлдвэрлэлийн танхимын сургалтын төв, олон улсын зөвлөхүүд, онлайн шалгалтын асуултууд болон ур чадварын даалгаврыг боловсруулахад мөн шалгалт авахд дэмжлэг үзүүлж байна. Багшийн ур чадварыг үнэлэх шалгалт нь 2 хэсгээс бүрдсэн. Нэгдүгээрт 90 минутын онлайн тестийг бичгээр авах, ойролцоогоор 40-50 асуулт. Хоёрдугаарт 6-аас 8 цагийн орчим гүйцэтгэх мэрэгжлийн даалгавар. Ур чадвар шалгалтын агуулга нь тухайн мэрэгжлийн сургалтын хөтөлбөртэй уялдсан байна. Үнэлгээний баг нь олон зөвлөх хувийн хөгжлийн хөндлөнгийн үнэлгээчид болон мэрэгжлийн боловсрол сургалтын үнэлгээний төвийн ажилтнаас бүрдсэн. Үнэлгээний үр дүнд үндэслэн багшийг хөгжүүлэх багц сургалтын хөтөлбөр төлөвлөгөөг боловсруулж хэрэгжүүлнэ. Багшийг мэрэгшүүлэх сургалтыг чадамжийн төвүүдэд зохион байгуулна. Чадамжийн төвүүдээр дамжуулан зөвхөн тухайн сургуулийн багш нараас гадна цаашид бусад мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын багш нарыг мэрэгшүүлэх болно. Үнэлгээний үр дүнд тулгуурлан тухайн мэрэгжлийн чиглэлээр мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын багш нарыг шинээр бэлтгэх, давтан сургах сургалтын үзэл баримтлалыг боловсруулахад хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд дэмжлэг үзүүлж хамтран ажиллана. Багш нарт шин техник, технологи, инновац, нарийн мэрэгжлийн ур чадвар олгоход хувийн хөгжлийн салбартай хамтран ажиллаж сургалтын шинэлэг хэлбэрүүдийг нэвтрүүлнэ. Аж үйлдвэрлэл, техник, технологи дэлхийд дахинах хурдцтай хөгжиж, аж үйлдвэрийн 4-р хувьсгал болж буй өнөө үед хөдөлмөрийн зах зээлд шаардлагадах ур чадвар, мэрэгжлүүд мөн хувьсан өөрчлөгдөж байна. Ирээдүйн ажлын байранд шаардлагадах шинэ мэдлэг ур чадвартай мэрэгжилтнүүдийг бэлтгэхийн тулд нэн тэргүнд мэрэгжлийн боловсрол сургалтын багш нар ирээдүйн чиг хандлагатай хөл нийлүүлэн хөгжин дэвшиж ур чадвар мэдлэгийн ахиулах шаардлагатай нүүр тулж байгаа юм. Сайн багш хөгжлийн үндэс суурь юм.